Би зөв бүх хоёроор prank хийхч байна. Тэгээд та нар харж байгаа хүмүүс ингээд нүдээ ингээд буудсан. Тэгээд нэг хоёрлоо ч залгаад арай итгэмтгий би зэрүү их залгнаа. Хөөш, хаана байна? Сайн нэг хэдэн юм задуулчлаа. Задуулчлаа. Та хоёр завтай байлгаас сүрээд ирэжтгүү бүр нүд мүд амар өвчтэй болчихлоо. Сквадрын нэг дээр гял сүрээд ирэжтгүү. Тэгээ нөгөө хүмүүс нь явах гээд байна. Чи надад үчи зүгээр юм уу? Цараа! Найзуудаа сайн уу гэж дээрээ. Яашаа. Гүтээ очив.